Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Отгонбат эгч мөн үү? Мөн байна. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрөөж байна уу та? Оо, сайхан өнгөрөөж байна. За, тантай хөдөө нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ радиогоос холбогдсон байгаа. Юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Оо, за баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайрт дүү Даваг Жамцын гэр бүлээс мэндчилгээ илгээсэн байгаа. Аа. Миний гэнэ юм? Даваг Жамцын гэр бүлээс илгээсэн байна. Даваг Жамцаа. Тий. За. Тийм, дүү нарын илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн юм та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. За. Юуны өмнө хамгаас хайртай, хамгаас эрхэм, хамгаас хүндэт эгчдээ энэхүү сайхан оройн мэндийг хүргье. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг танд хүргэж байна. Хажууд минь, сэтгэлд минь хаанч хэзээд ч ямар ч цаг үед түшиг болдог, хайрыг бүтэн болгож дүүдээ бэлгэлсэн халуун сэтгэлтэй ухаан заяа эгч минь ээ. Өглөө бүр та минь үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонны дунд од мэт гэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай. Сайхан эгчээрээ дүү нь үргэлж бахархаж, ийм сайхан эгчтэйдээ бас үнэхээр их баяртай явдаг юм аа. Тандаа бас муухай харьцан гаргаж эгчийгээ хэрвээ уурлуулж гомдоож байсан бол дүү нарыгаа уучлаарай. Сайхан эгчдээ эрүүл энхэн норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье тандаа хязгааргүй хайртай шүү гээд дуучин Идэржавхлангийн дуулсан Ижий энтэй эгч хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, уялаа дүү нарын танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай Отгон Баттай төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Сайхан эгчтэй хязгааргүй хайртай шүү гээд хайрт дүү Даваг Жамцын гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За, байна. За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай дүү нартаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? За, дүү нартаа маш их баярлалаа. Эрүүл энхийг хүсье. Та нартаа хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд бас энэ нурвагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та минь оройг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. Танай хамт олон ч гэсэн маш их баярлалаа. За, маш их баярлалаа. Танд баяртай. За, баяртай.